Улсын хурлын дарганы их бол өнөөдөр хөдөө аж ахуйн биерч хайрцаг сав баглаа бодлын Эко Пак Монгол компани болон Blue Sky Gashmer компанийн үйл ажиллагаатай танилцаж, ноос нолрон бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн төлөөлөлтөд уулзлаа. Улсын хурлын дарга эхлээд хөдөө аж ахуйн биержид ажилласан юм а. Хөдөө аж ахуйн биержид одоогийн байдлаар ноос нолуур, хонь тэмээний ноос, завууд ноос, тосны ургамал, мал зэрэг бараа түүхийг танхимын арилжаагаар арилжиж, эрх бүхий байгууллагаас суучлалын үйл ажиллагаа явуулах эрх авсан 32 брокерийн компани үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Улсын хурлын дарга инхуалд энэ үеэр хэлэхдээ 10 сая мөнгө төхөөрөмжтэй тэрэн доллар хөргөж зарах одоо боломжийн эхний үе шатны биерж байгаа. Тийм учраас одоо хөдөө аж ахуйн дараа дараачихаа ажлуудыг хурдан шуурхай хийгээд төхөөрөмжийн үн ойлгомжтой дэлхийн зах зээлийн үнийг тусгасан бодиттой арилжаан дээр тогтдог байх нь өөрөө боловсруулсан бүтээгдэхүүний арилжаа бас тийм болох гэдэг одоо тус олзуул гэсэн. Тэгэхээр энэ бол тулгын чулууга тавьдсан. Одоо бид боловсруулалтын дараа дараагийн шатнуудаа маш удаа ашиглан оруулах ёс шаардлага гэсэн. Хөдөө аж ахуйн биржинд байгуулагдсанаас хойш нэг их найд 223 тэрбум төгрөгийн хөдөө аж ахуйн гаралтай бараа түүхий эдийг арилжаалжээ. Үүнээс зөнгөлөх бүтээгдэхүүн нь ноолор байсан байна. За энэ програм хангамж бол нэмэлт одоо хөрөнгөний шийдэж хэрэгтэй байна. Тэгхийн тулд бид нар хувьчлах чагсаалтанд орцсон байгаа. Тэгээ хувьчлаад тэн дээр нь хүчээгийн худалдаж авч олон улсын хэмжээнд ч гэсэн энийг гаднаас хөрөнгө санхүүжилт орох боломжийг нээж өгч байгаа. Тэгснээрээ бас энэ зөвхөн Монголд төдийгүй олон улсын хэмжээнд ч гэсэн бараа бүтээгдэхүүний арилжаалдаг ийм бирж болохт нь дэмжихүүднээс хувьцаа гаргаж хувьчлах хүсийг хуралдаа өргөн баригдсан байгаа. Тэгвэл бас энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Дараа нь Эко Пак Монгол компани үйл ажиллагаатай танилцсан. Тус компани нь хайрцаг сав баглаа бодлын зах зээл, экспортын бүтээгдэхүүний тоо хэмжээг нэмэгдүүлэх, хаягдл цаас дахин боловсруулах үйлдвэр байгуулах төслөөр 2014 оны 10 дугаар сард Монгол Улсын Засгийн газрын Чингис Бондын 6.2 тэрбум төгрөгийн зээлийг авчээ. Энэ үйлдвэр шиг одоо мөнхийн өсөх шиг ийм үйлдвэрийг дэмжигдэх нь одоо сайхан өргөн барьсан хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулга маш их туслана гэж бодож байгаа. Тэр хуулийн дээр бол бид нар юу гэж зааж байгаа вэ гэхээр тодорхой орн нутагт тодорхой одоо газар нутагт тухайн одоо нэр төрлөөр хог хаягдлын нэр төрлөөр дагнаж цуглуулад түүгээр одоо давхар бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа бол тэр үйлдвэрийг одоо ашигтай тогтвортой ажилуулахын тулд өрсөлдөгч түүхий эдийн өрсөлдөгчийг дахин төрүүлэхгүй одоо тийм монополь эрхийг газар газар нутагт нь олохоор ийм зохицуулт хийсэн байгаа. Тий энэ Чингис банд бол үндсэндээ одоо юм хийж байгаа биднэрт бол үндэл ачтай юм болчихсон шүү дээ. Одоо бид нар чинь бол гадны дотны зээл хууль хайгаал олгохгүй л ингээд хугацаа богцоо өндөр богнохон байгаад хүүн өндөр байгаад ингээд хүчин төвөгтэй юм байсан. Энэ Чингис бандын үр ашиг бол манай үйлдвэрийн хувьд бол асар одоо ачаал бүгдэлтэй ийм зээл байна. Үүний дараа Blue Sky Gashmer компани үйл ажиллагаатай танилцаж, ноос нолрын бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн төлөөлөлтөд уулзсан. Тус компани нолрын үйлдвэрлэл техник технологийн шинжилгээ хийхэд дэмжлэг үзүүлэх тухай засгийн газрын тогтоолын дагуу 5.6 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээлийг авчээ. Улсын хурлын дарга болон дагалтын яваа хүмүүс тус үйлдвэрийн загвар зохион бүтээгдэхт овчоо, будах цех, сүлжих цех, оёх цех болон бэлэн бүтээгдэхүүний агуулахаар орж үйл ажиллагаатай танилцсан үйлдвэрлсэн бүтээгдэхүүнийг үзэж сонирхлоо. Дараа ноос нолрын бүтээгдэхүүн үйлдвэрлэгч компаниудын удирдлагуудтай уулзаж тус салбарт ямар эрсэн орчин дутмаг байгаа, төр засгийн зүгээс хэрхэн дэмжлэг үзүүлэх болон тулгамдж байгаа асуудлын талаар сонилцсон. Ер нь бол Чингис бонд дангаараа юм шилдэ. Түүнээс хойш Чингис бонд бусад бондуудын хөрөнгөөр залгуулаад тоног төхөөрөмжөөр шинжлэх болон эргэлтийн хөрөнгөний зээл өгöd байгаа. За алдчих байгаа юм байна. Бид нар нөгөө ноолур бэлтгэл 3 сар ноолур гарцсан байхад зээл олгодог байж гэн одоо ноосны бэлтгэл эхлэж байгаа. Бас зээл нь амжихгүй юу гэдэг. Тэгэхээр бол сүүлийн хэдэн жил улсын хурлын засгийн газраас ноос болон ноолурын үйлдвэрлэлийн салбарыг дэмжсэний хүчинд бол за лавал түүхэд бэлтгэл бол 2 дахин нэмэгдсэн байна. Өшөө чаашид бас нэмэх хэрэгтэй юм байна. Тон төхөөрөмж шинжлэгдэжээ, зах зээл тэлж байна. Японд руу ноос ноолурын бүтээгдэхүүн татваргүй ордог болж байна. Энэ болгон бол энэ салбарт ажиллагчдын тавыг нэмэх, нэмэн өртөг шингээх. Ер нь бол төрөн хөдөө аж ахуйн бизнес дээр очсон 1 тэрбум доллар гэдэг бол болсруулаагүй байхад тийм үнэтэй байгаа. Хэр болсруулах юм бол одоо хэдэн тэрбум доллар болохоор ийм том салбар дээр нь хамгийн их ажлын байр гаргадаг салбар л да. Энэ ноос ноолур чинь хамгийн анхных нь зэрэг нь малчны хотноос ихсүүлээд одоо хамгийн сүүлийнх нь энэ ийм бүтээгдэхүүн болдог. Энэ хооронд бол хамгийн олон ажлын байр үүсгэдэг уулуурхаагаас ялгаатай нь тийм
Тийм учраас улсын хурлын засгийн газраас энэ аж үйлдвэрийн салбарыг бол дэмжиж байгаа. За бидэнд бас дутуу утсан юм байна. Мөнгөнийхөө хэмжээг бол хэд дахин нэмэгдүүлэх хэрэгтэй юм байна. Өгч чихэлсэн сайн байна. Гэхдээ энэ бол юунд ч хүрэхгүй юм гэдэг юм. Банкны салбарын хязгаарлалтууд байна. Яг нэг олон банк дампуурсан 90 оны үед тавьсан хатуу нөхцлүүдээ бид бас шагуу шатаараа зөвлөх юм байна. Тэр төргөө одоо гадаа зах зээлийн баталгаатай байгаа тохиолдолд бол одоо өгөө л ах хэрэгтэй л дээ. Экспорт. Тэгээ энэний тулд аж үйлдвэр яам гэдэг яамыг бол зориуд байгуулж, яамных нь оруулсан хэд хэдэн бичиг баримтыг наадмаас өмнө гаргачих юм бол үйлдвэрийнхээ үндсэн донтгоныг барьцаалах гэж бэлтгэж байгаа ноол урноосынхаа өөрийг нь барьцаалаад зэрэгэлтийн өрөнгөө саатахгүй байх нь жоол л да. Тэгэх юм бол маш олон мянган ажлын байрыг энд үүсэх болцоотой гэдэг нь шууд харагдчихж байна. Үйлдвэрлэгчдийн төлөөлөл улсын хурал засгийн газраар шийдвэрлэх сануудаа танилцуулаад шийдвэр гаргагчид ийхүү энэ салбарт анхаарал хандуулж бодит байдалтай газар дээр нь танилцж байгаад баяртайгаа илэрхийлсэн юм а. Энэ үеэр улсын хурлын гишүүн аж үйлдвэрийн сайд Эрдэнэт, улсын хурлын гишүүн Хүнсүдэй аж ахуйн сайд Бурмаа, улсын хурлын гишүүн Оюун Гэрэл, Ариун, Монгол банкны ерөнхийлөгч Цол Жаргал нар болон албаны бусад хүмүүс байлцлаа.